За, сайн бацхан уу. Нөө Болайфын season 2-ын эхний дугаар үргэлжлэн хүрч байна. Тэгэд яагаад дэлтэй байгаа вэ? Тэгэхээр цагаан сарын special мэдээг уншиж байна. За, энд манай шинэ хөтлөгч, сэтгүүлч Үд хаан гэдэг хүн байна. Үдгүүд танилцуулах байгаа. За, жоохон ичимхий. Гэтэ зүгээрээ. За, одоо яг бүгдээ цагаан сарын тусгай мэдээг унших гэж байна. Манай луна байна. За, ийм дээл өмссөн байгаа. Энд чи гана байна. Манай one and all. Ган эрдэн принтер нь ажиллахгүй жоохон сэтгэл дондор байна. За, энэ чи манай хүслээ байна. Ай. Рэнк нэмээд сууж байгаа юм уу те? За. За, манай эмгтүүлэг зураглаач нарын албаны дарга гэрэл цүх. Та юу байна? Ажил сайн уу? Өө, нэр офс шинчилсэн байгаа шүү дээ. Апсаа шинжилээд ингээд би Болон суусан. Одоо энэ хэсгээ би удахгүй яах гэж байгаа. Жуулсан. Одоо монтажныхаа утсыг авах гэх юм бол одоо энэ гэрэл цаагаад ойлгох гэж байгаа. Энэ болон Нэгэлдэг. Тэр нь бол гоё ойлгоно. Интерьерийн зураг нь гарсан мэт те. Ай, хойно дууны өрөө мөрөлдөн манай. Зон өрөөтэй. Тэгээ энэ чинь нэг бас нөө миний боллоон байгаа шүү дээ. Нэг жижигхэн Улаанаа. улаанаар хасаагаад тэгээ эднийгээ гоё цэнхэр мөнхрээр хасаагаад удахгүй болон болно. Яа. Тэрийг өөрөө хүртэл тогтлоо шүүн унтчихдаг. За. Одоо улаан фэйж. За, за. Энэ хараагүй. Энэ Халзан үнэ. Энэ халдсан цагаан сонин цагаан өстөн. Уул нь би нэг амар гоё дээл өмсч ирэх ирээд амар гоё байх чийсэн. Тэгсэн чинь дийлийг өмсчихсэн те. Тий. Тэгээд мань хөтлөгч ингээ дээлгүй гэх юм. Би одоо угаасаа камерны ард дээл өмсөө яах вэ гэж бодоод гэсэн байгаа. За, манай улаан ингэж явж байгаа шүү. Офс шинжилсэн байгаа бид нар. Ширээгээ хөтөлсөн ширээгээ хоёр байгаад ингээд ийм том зэт болсон байна. Офсоо тэгээд бас гоё төгжүүлэх байгаа. За, тийм ч манай шинэ хөтлөгч. Цагаан сарын спешиал анхны мэдээг уншижээ. One year challenge and Jessica Сансан байна гэж шууд нэрийг юу сансан биз дээ. За, тэгээд нэг юм байна. За, тэгээд манай season 2-ын эхний vlog хүрч ин тэгээд удахгүй гоё шин шин vlog удаа та нарт хүргэнэ. Vlog дуусаагүй шүү. Бид нар зүгээр жок хийжсэн шүү. Гадаад дулаараад айгуу гоё байна. За за, тэгээд цагаан сарынхаа special мэдээнүүдийг үл авч үзээрэй. Удахгүй уулзцгаа. Тэгвэл бол намайг загнаад байна. Мэдээг юм бичих гээд урлаад байна. Гээд та би. За, усаа Volume Plus Patreon, усаа Volume Plus чойвон тэгээд манай Болайфын season 2-ын шинэхэн болон punishment буюу шийтгэлийн болон дээр өнөөдөр бид нар энэ 7 хоногийн хамгийн муу байсан ажилтан цогон шийтгэр болсон байна. За, тэгээд Баш тэр чинь баг сарын өмнөөс дээ. За, одоо хэдүүлээ угаасаа юу вэ? Үлийн үрийг мэдлүүлнэ. За, тэгээд яаж шийдэх вэ гэхээр ингэн заяа, одоо ингээд бид нар чам дээр ингээд нэг нэгээрээ ирээд нэг дууны мөр хэлэн заяа. Тий. Чи тэр дууг нь дуулангаа ингээд бид нарыг ингээд хамгийн хөнгөнөөс нь эхлээд хүнд хүртэл ингээд нэг нэгээр нь үүрээд сууж босоод гуруудаа сууж босно. Окей. За, за. Дуулангаа. За, за. Эцтэй. Эцтэй. За, хамгийн хөнгөнөөс нь эхлээд энэ бол атак. Жаргалдаахгүй зовдөг дуусан заяа. За. За, илүү. Үүргүй тэгэж жаргалаа идэхгүй биш ингэж. Ээ, доош сууж байгаа дүүр сууж байгаа. Ээ, за. Чи наадах бүтэн бадаг дуулж чадахгүй тэгээд өргүүл ш. За. 1 2 3 явлаа. Жаргалдаахгүй юм зовлон. Чамтай зүү юу? За, чи бид хамтдаа Хот богд нөө. байх ёстой ч юм уу? Нэг мянган шүнний. За, бо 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 бо. Бо. За, дараагийнх нь. Маш. Сарын бараа. Хөөч. Хамтаа. Дурдаа бороо ордоо яа чи яах. Энд чи хүнд гинөө. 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 Дуулаач. Дугуйн би газар минь ордоо. Одоо батарей туссан. За, бодно. Юу л ороод. За. Наа нөгөө аялагчтай гэдэг тоо. За, явахдаа мэдгүй. Yo, check this out. Jigger шнэ да. Учир зүггүй бас инээгээд яах утгагүй даруухан байхад хичээгээд яах хамгийн голлон заатга бай гэртээ байгаа шиг хөл харна хазга согтууч юм шиг. За тэгэхээр удаг юм шилдэн байна. Удахгүй тархин дорн даран хилдэн байна. Абас хөлдөн байна. Нэг л мэдэх нэг гэртээ байна. Нөгөө юу яалтаа надаа ярих юм байна. За чамд мэддэг хамгийн сайн дуу юу вэ? За. Би чи яг үндэ. Чи яагаад би өндрөөтэй юм бэ? На хурдан суугаад бус чи хоолой боод. Чи зүгээр өөрөө барьчихдаг. Ой дуу чи. Оохози боо. Би бүр хоолой худлаа боод байгаа байхгүй юу? Болио. Би чи хамрагдахгүй юу? Мань үрчидгүй. За ямар дуу чи. За үрч үрч үрч. За цаашаа. За За өөрийнхөө дуртай зохиолын дуу дуулаарай. зохиолын дуу. А ямар дуу хаа тий? Аа тий. Тэгтээ Москвагийн цэцэрлэгээ Ордны хувцас. Ямар гоё юм. Тэгээ ганцхан. Хаваач. Дуугаа идтээ тэгээд. Ой би баг сааран сари шинин. За нэг л ойшоо. Нэг л. Нэ. Сүүлийн тэмний ачаа юм те. За юу яа? Намайг дагаад гэж бодлоо. За яаж вэ? Энэ амьд ярах өргөд байна. Йоо. Бач матга ганц тэ. За ёо ёо. За юу гэдэг вэ чи? Яргалж байна юу? За хурдан. Намайг дагаад намайг дагаад. Эд бод хайдгаа сават. Үба. Үрхэн зүрхчээд байгаа. Бая. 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 За ямар ч хамаагүй дуудвал. Мамо. Наашир. Манай тойдоо гэсэн. Аа вэч. Хоёр. Авчирсан тогтоо биш. Мар. Я. Машин барьж явъя. Уншия. Ногоо мото тэрья. Доош суугаач. Йоо юу вэ? Суугаач. Босоо. Я. Одоо бас. Далаа. Яа, өстой ир зөрөгтэйгээр шийдвэрлэх манай чой маань даван гарлаа. Тэгээд бид нэр ажлынхаа нөгөө үйл явцыг бас сайжруулах зорилгоор, дэмжиг сайжруулах зорилгоор 7 хоног болгон муу ажиллана шийдэж байгаа. Тэгээд энэ 7 хоногт манай чой шалгарсан байна. Баяр хүргэе. Баярлалаа. Ямар Амар. энэ үз татаад байна өө. Амар. Зөөч. За за тэгээд Дараагийн дугаараар уулзъя. Түр баяртай үзэгчтэй. Баяртай. За тэгээд 7 хоног за за яа. Ажиллана бид нар бас дахиад шийдэх байгаа. Тэгээд чи юу вэ? Энэ мик аав явцсан байсан юм ямар амар юм. За тэгээд Сабу Нашир эх 7 хоногийнхоо бас шийтгүүлэгчээр бас сабууга байгаарэ гэж сайхан ерөөлийг өөдөд нь өргөн төвчүүл. Яа за баярлаа. За тэгээд Эрхэм хүндтэй үйл ажиллагааг сабуудаа гардуул өгч байна. Шийтгүүлэгч нар. би ах уу ахаа Яа. За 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 за. За баярлаа баяртай. Бас баяртай. Ээ сайн уу. Манай Волт бүдэн нэвтрүүлгийн маань цоошин дугаар та нарт хүргэж бэлэн болсон байна. Булан. Бөөдөн. Ногоон бүй. Волт булан. Волт бүдэн гэд Волайфын reaction гэдэг юм булан байгаа. Болсон байгаа. Энэ болонд болохоор сошноор түши, дана, петрэ, сапо гана гэсэн байгаа. А өөрөө хөтлөгч нь юм уу? За за тэгээд хамгийн ихний бичлэг бэлэн үү та нар ер нь? Бэлэн үү? Are you ready? За, six fear factor moments that will make your skin crawl гэнэ. Crawl. MTV ranked гэнэ. За, ийм нэг бичлэг байна. Энэ юу юм бэ? А зүг юм уу? Би л алдсан юм. Йоо, энэ дээ. Юу юу вэ? Бихэнд нь хамгаалт байгаа лөө. Зайл зайл. Нүд хамарлуу н орчихлоо яана. Юу амар том Сумуулан цааш. Хамрын бөглөхгүй байгаа юм. Йоо, энэ хүүхний ухаад байгаа хүүхэн нөгөө цэмэгийн номын сан дээрээс өгдөг шүү дээ. Йоо. Йоо. Тэгээ амар зүү дэлгэснийх нь brightness-ийг бүр бууруулсан юм шүү дээ. Йоо. Хүү энэ юу? Юу вэ ингэ? Йоо юу. Цав. Үгүй л дээ. Юм шүү. Арай цав би энэ дээр ярих. Йоо. Одоо наалт шүү дээ. No. Йоо, энэ ингэр мэнгэртэйг ороод ирсэн юм байна. Даамн. Йоо, замаараа ой. Амаараа түүгддэг. Юу вэ? Идээд байгаа юм шүү. Мэдээд шүү. Гэтэ та төсөөлтөө ингэ. Юу энэ одоо яаж юм бэ? Оо, аяга дүүрэх юм байна. Дүүрхтэй юм шүү те. Юу энэ одоо шагналт нь юу юм бэ? Шагнал нь юу юм бэ те? Юу болоо? iPhone 6s. Аа, тийм амар. Харин шүү дээ. Яа, ямар муухай юм бэ? Энэ ямар хөрхөө хүн бэ те? Мөмч дүүрлээ. Йоо, тэр хоёрыг Харахгүй байсан бараг ам. Йоо, ёо, юу вэ? Юу байсан бэ сая? Одоо ингээд ийм үзчихэр ингээд биеэр ингээд юм яа. А энэ томыг нь хийх хэрэгтэй юм шүү дээ. Нэ болтой. Та нар 5000 доллар нэмэх юм хөө. Наа лунаа бол хийх бол те. Йоо. Эцтэй яг юу юм бэ? Зүгий. Зүгээ бол нүднээсээ чахтаад амар болох юм өстэй. Аа, амьд ялаа гэж шүү дээ. Flies. Тэгээд хурдан идэ хурдан гарсан л. Йоо. Ялаа ингээд 100 мөнгө чих юмсээ орчдөг те. Яа юм. Тэгээ би нэг юм Хэр мэр цай ууж байгаа. бүр жижигхэн ялаанууд байдаг шүү дээ. Тэгээ ялаа. Тийш тийм ээ үрээ. Тэгээ маршмеллоу идэж тажууд ингээ ялаа малаа гоёлтой нэг. Дэлгүүртэй те. Тэгээ бүкс буяа ингээ хатчих бүкснүүд нь. Энэ эдэр баг бас идснээс ялгаагүй одсон ялгаа. Юу, бааснаас долоон дор. Цэвэрхэн ялаа. Ялгаас чинь бас идсэн. Долоон дор. Цэвэрхэн ялаа. Ялгаас чинь Тэгээ Монголын ялаа би ми жоохон харгуй тийм бохор юм биш л үү дээ. Нэвтрүүлэх юм чи үгүй мэлээ. Бидний чинь нэг аюул монголчууд янз бүрийн даалгавар гэдэг үздэг нэр. Орсноор янз бүрийн бодож юм чинь хамаагүй хөрх тий. Тий. Тэгээ задаа өөрчлөх юм шиг. Хотод нэгсэн. Йоо. За тэгээд бид 6 хэд хэдэн бичлэг үзэж реакшн хийлээ. Тэгээд хамгийн ихний дугаар байлаа. Сонирхолтой санагдсан баг гэж найдаж байна. Тэгээд цаашдаа улам гоё гоё сонирхолтой бичлэгүүд дээр реакшн хийх болно. Тэгээд Хичээл сан бичлэг санал. Ямар бичлэг үзэр реакшн хийх вэ? Команд дээрээ. Instagram, Facebook, YouTube-ээр бүгдээ гоё холбоотойгоорой. Тэгээд чи ч одоо юу гэдэг юм бэ? Subscribe дарахаа мартаа. Тийш. Манай болоод ингээд Subscribe энд байгаа шүү дээ. За тэгээ манай влоггуудтай хамт өссөн бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд яг одоо дараачихаа уулан эхлүүлцгээе. За, бичлэг үзье, бичлэг үзье. Бичлэг эхэлсэн аа. Аа за хүүхдүүд зүгэлцсэн үү те? За миний хүү айл өнөөлээ. Аа сайхан үнэтэй. За ингээд та бүхэнд сан шиний минь үргье. За тэгээд маа One Life эхний season бол 50 эпизод га дууссан баг. Тэгээд сан шинтэй холбогдуулаад бид бүхэн дахиад One Life season 2 эхэлж байгааг мэдгэж байна. За тэгээд та бүхэн ажиглаа харах юм бол манайхаа ихэнх нь бол байхгүй болцсон байгаа. Цөглөнө үлдсэн. Тэгээд сайн ажиглаа дахиад нэг сайн харах юм бол яах та бэ? Дахиад сайн ажиглаад чи яах та бэ? Дахиад сайн ажиглаа харах юм бол нэг шинэ гишүүн орж ирсэн байгаа. Та бүхэн харж байгаа байж бити бити заагаад байна. Одоо хайж орж байгаа. Одоо энэ хайж байгаа юм чинь ингээл хайлтын систем байна. Та бил батарей батарей биднээс та баа гарч ирэл. Пүм ганаа ганаа гарч ирэл. Кай кай болоо. Хамгийн. Тэр энэ чинь детектив танихгүй бол. Ти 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 юм бэ юм бэ. Оо, бүдэ! Ийм баг шүү. За тэгээд бас бусдын маахад бус таньж байгаа. Тэгээд One Life-ийн эхний season 2-ийн эхний эпизод эхлэх чинь. Тэгээд өнөөдөр би та бидэд та бүхэнд бас нэг сонирхолтой тоглоом тоглож үзлээ. Гэхдээ энэ тоглоом бол ерхэд бол Jumanji-тай адилхан байгаа. Хин ах нь аа. 17-оос доош насны хүүхдүүд үзэхийг хориглоно. Яг одооноос эхлээд үзэхээ боль. 17-оос доош бол бити үз. Ойлгосноо? Тийм шүү. Тэгэхээр би чамайг нууцаар үзэж байгааг мэдэж байна. Наа. Эй. За, энэ одоо яад нь тайлбарлаад өгч юм уу? За, ганаа тайлбарлаа. Уншчих уу? За явлаа уншсан. За. Үндсэн дүрм нь хамгийн эхлээд та хошин шогийн мардсан зангаар өөрийгөө дүүргэнэ. За дүүргээрэй. Хошин шогийн мардсан зангаар өөрийгөө ингээд дүүрэхгүй юу? Аа, тэр чинь надад угсаа байж байт юм. Дилер нь хэн болох вэ? Дилер нь тоглогч бүр 10 ширхэг ягаан картыг За за. сартаалуулна өгнө гинэ. Аа Ёин ха ста. Гү хаудын 3 фай тоглоом. Тоглогчид дундаас хамгийн сүүлд хүндэрсэн хүн нь ягаан картыг суглаж хүндэрсэн харин тийм. Чи хамгийн сүүлд нэр болсон бэ? Тоглогч дундаас хамгийн сүүлд хүндэрсэн хүн ягаан картыг суглаж тоглоомын зөндөө хүмүүс олсон. Хэрэгтэй бөгөөд тухайн хэсгийн шүүгчийн үүрэг гүйцэтгэх юм. За хамгийн сүүлд би найр авсан нь шүүгч гэх юм байна. Шүүгч картн дээрх текстийг бусдаа хэнгэргийн картер чангаар уншина бүтээ чангаар унших юм. Би болох уу? За яг уу. За. Хүүхэн шиг алчих. Нөгөө тийм. Бид бол галзуу оркууд. Бид 3 цэг руу руу 3 цэг чихэж чадна. Тэгээд баяжна. Тэгэхээр одоо 2 карт За эвгүүлд уншиж өгөх чинь эвгүүлийн картыг сонгож авъя. Чихэж юм. Бид бол галзуу оркууд. Бид өлөн хүүр рүү нохоогоор эргэтнээ долоолгож чихэж чадна. Тэгээд баяжна гинэ. Юу лээ? Дажгүй. Дажгүй байлаа. За эвгүүлийн энд ингэж байж. За чинийхээс явчих. Алиг нь эхлэе. Йоо. За энэ нэлээ бий. Хамгийн гайгүй байсан л наа. Бид бол галзуу оркууд. Бид эр хүний төмсгний хоорондох зай руу чихэд төмсгний хоорондох зай руу хамгийн секси хөвтэй эргэтэн гигддэг амаа чихэж чадна. Тэгээд бид баяжна гинэ. Йоо. Йоо. За бид бол галзуу оркууд. Бид хуучин ерөнхийлөгч рүү чихэж хуучин ерөнхийлөгч рүү мансууруулах бодис чихэж чадна. Тэгээд баяжна гинэ. За. Гоё юм цаа. Бид бол галзуу оркууд. Бид ганц худгийн хорих руу нүд аргах шивэр чихэж чадна. Тэгээд баяжна. За сабо. За за энэ юм байна. Бид бол галзуу оркууд. Бид писичин лам руу бенз чихэж чадна. Тэгээд баяжна. Писичин лам. Бенз. Service. Бенз. За энэ сабуугийн үг да. Сабуу юм да. За бүтээ наа бүтээч дээ. Dirty mind. Бүтээ. Йоо. За, яа энэ өстэй амар асуухан ёо. Бид бол галзуу ордгууд бид сексээр анхсан булчинлаг сексийг залуу руу бичил эрэхтнээ чихэж чадна тэгээд бид баяжна гинэ. Ёо. Ёо, яар амар юм бэ бүтээ. Өөр юм одоо бүтлээ. Надад ч гэсэн. Тий аяхан уу? Аа за за. Бид бол галзуу оркууд бид нарийнхан дотоож өгсөөд чам руу сэтгэнэж буй гей залуу руу эргэтнэрээ чихэж чадна тэгээд бид баяжна гинэ. Өөр юм. Охтууд нь амар хог юмнууд ирсэн юм шүү дээ дандаа юм. Октод нь бүр хамгийн юм. Октод Өөр юм яа. Яа! Йоо fuck. Йоо. За бид бол галзуу оркууд бид сайхан хүүхэндөө төмсөг чихэж чадна тэгээд баяжна гинэ. Йоо no. Аа би шүүх чимэргүй байна. Миний ам их алцаалтай Зүгээр ёо. хамгийн Хоёр нь. За хинийх нь хамгийн амар байсан бэ? надад хүслийг айлсгүй. Хүслийг хам. Чамд. Кай. За чамд. Үгүй. Чамд. Кай. Надад юу яа тэгээд Чамд. Чамд анда. Гой шүү. Өөр дээр юм. Нэг оноо авчаа. За бүдээ хүслээ К 3 байна. Уусаа би өөрөө өөртөө нэг санал өгч ш. Тэгэл 3 ш. Тийм үү? К дээр ч гэсэн 3 санал авдаг. Тэгээ юу л өгсөн? Юу санал өгөх За санал өгч. Би шийдэл. Кай. Би чи алаа шүү. Чийсэн минь үзүү барьж өгөөгүй шүү. Кай тийм санал өгсөн. Би Бүдээ өөртөө өгсөн. Кай өөртөө өгсөн. Энд чи Кай төс ингээ 3 л аваа. Ганаа. Мэрсэн 3. Ганаа надад өгсөн. Би санал өгч болох юм уу? Би санал чи өгдөө. өгч олно Би шүү. хүслээ санал өглөө. Нэрээ. Аа, стог баша. За хүслээ Би санал. өгч болох юм биш дандаа. За хүслээ. За. Аа би К дээр санал өгнө. Хуваацдаг даа. Сабуу хин гэлээ? Үгүй. Аа чи одоо бүдээ. Аа аа Ясан. Яг гэж. За хүслээ дээр өгч байна. Тийм хүслээ дээр. За баяр хүргэе. Хүслээ карт хийсэн болж нэг он авлаа. За одоо энийг яах юм? Энэ хоёрыг. Бид нарыг нааш өг. Мөрг Одоо тэгээ биднээс яах юм? Оноо ангил авч удаад байна. Одоо ингээд дахиад энийгээ судлаа шүү дээ. Хүүгээ шиг алчих. Нөгөө тий. Жигэнсэн шүү дээ. За тэгээд сайхан Сивэрээ. Нэг шинлээрээ. юм асууя. Нэг юм асууя. Бууцыг яах гэж сэвдیں۔ Одоо ингээ болоо. Үгүй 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 нөгөө нэг сүлийн За, бууцыг яах гэж сэвдیں۔ Ингээ бандажчихдээ штэ. юу бодог вэ? Тэр чинь дахиад ингээ яачих. Аа, дахиад яачдаг юм бэ? Нөө. Ингээ яач тийм шүү дээ. Бууц сэл чинь нөгөө нэг уурын ингээд нөгөө нэг ерөөхдөө бол ингээд А өөр нь бол ерөнхийдөө ингээд тийм. Ингээд өөр нь бол бууц ингээд аваад тийм. Үгүй бууц хийхгүй Ингээд түүхий болно болно гэж. Талаа авна шүү дээ. Яг гол Ингэдэг байхгүй. За би гоё тайлбарлаад өгье. Хүүгээдээ биш. Байж. Ингээд авна шүү дээ. Уур гарна шүү дээ. Уур. Уурын сэлж байхгүй болж байгаа байхгүй. Тэгэхээр чинь тэгээд Та нар өөртөө яг сэвд үзээгөө. Үндсэн шүү дээ. Яг гарлаа сэвлээ шууд ингээд гурилна ингээд махлага ууслаа юм уусаад. Гарын хагаа шүү. Гүлдүү бод сэвэд байвал яах вэ? Болох уу? Цэвхээр ийм болчихдээ штэ. Тийм болдог аа. Яасан гинэ? Ингээд хуурай өсч нойтон Хайр шиг болгож юм байж байгаа тэгээд болонгуудаа ингээд манай даанаа шиг юм хөл юм шүү. Оо за энэ чинь энэ толгой. Болох уу? Болио. За төгсгөлээ. За төгслөө. За ингэ ямар ч өнөөдрийнхөө Улаан фарм хамгийн их нөө та бүхэн таасан хэлээр өнөөдрийн дугаараа та бүхэн энэ ном тавлагдсан бол ингэ бахаалаа ингэ сонсгоо тэгээд яг одоо улаан фарм хооцгоо ингэ их улаан фарм таасан хэлээр тэгээд ихний долоо уламжлал байсан бол энэ долоо энэ та бүхэн өөрсдөө долоо үзээ тэгээд долоо нэг сонирхолтой байсан бид сайн дүүнээ ойлгохсон бол Джонсон байсан шахаад тэгээд одон туслаа тэгээд та бүхэн өнөөдөр авьяас заасан шашинд сайхан шилдээ та бүхэн.